Ажлын шалгалт. Миний цэвэрлэхэд туслаа чи ёстой. Муухай юм аа. Би өөр сэтгэл авч болох уу? Сонсож байна уу? Одоо цэвэрлээд үг. Энэ уучлаарай сэтгэл байна. Сонсож байна уу? Айшоко, надад туслаач. Надад хийх юм зөндөө байна. Тэгэд ч би үс застгүй. Зүгээр л кас. Барагдахгүй их ажил байна. Би ганцаараа хүчрэхгүй байна шүү дээ. Та ер нь туслах ажил таббал яасын? Хурдан туслах тав болчих юмсан. Сайн байна уу хүмэ? Амаг сүү гэдэг би ажил дормоор байна. Гэнчин хурдан байна шүү. Би насаараа таны үсчний газарт ажиллах юмсан гэж мөрөөдөж байгаа. Тэгтэл ажилдаа авна гэж цаг тавьсан. Өнөөдөр миний мөрөөдөл биелж байна. Тийм үү? Чи одоо хэдэн нас хүрч байгаа вэ? Ээж надад ярьж өгдөг юм. Би төрөлтөө өөрөө хүүгээ тассан гэсэн. Өөр тоглоомтой байхад зөвхөн хаачаар л тоглодог. Хүүхдэд цаас ажиллах тултай харин би үгүй. Би үс хаажлах тултай. Хайж чулуу даавахад хайж дандаа ялдаг. Би таны хамгийн гол төлөг болно. За ойлголоо. Гэхдээ ажилд орохын тулд ажлын шалгалтанд тэнцэх ёстой. Таны төлөө юу ч чадна ирэх мэ? Шалгалтаа эхэлцгээе. Эхний шалгалт 3 давхар сүүн крем. Ядах юмгүй чадчих байхаа. Энэ сэдвэр би зөндөө удаа шалгалтанд унжаасан. Гэхдээ миний чадах зүйл гэдэгт итгэлтэй байна. Хөөх, 90 давхаа. Энэ таны хэрэглэдэг сүүн крем юм уу? Ямар мундаг вэ гэдгийг харуул ажилд орох цаг боллоо. Болохгүй ээ. Байж байгаарэ. Гацчих. Гэхдээ чанга дараад яг нь хараадах юм. Чи чинь тоглоод байна уу? Одоохон энийгээ цэвэр. Мэдээрх мэ. Одоохон би цэвэрлээд үгүй. Хөөх, тэнгэр мнэгэж. Зүссэн талхнаас хойш толготой ийм сайхан өдөр хүлээж байсангүй. Зуны цагт шинэхэн зоо шидсний дараа ээж намайг унтуулах гээд бүүэлэн дуу айлдаг байсан. Хамгийн сайхан дурсамж чинь өнөрт очлоо. За хатгатай кремийн цэвэрлж эхлэ. Намайг уучлаарай. Зүгээр дээ. Толгой бариад өгөөч тэхүү. Хамгийн сайхан өллөг хойлоо. Ганцхан минут. Үгүй, секунд ч байсан болно. Надад боломж олгосонд баярлалаа. Баяртай. Арай болоогүй. Хоёр дахь шалгалт байгаа. Үнэхээр чиний мөрөөдөл юм бол ахиад нэг боломж олгоё. Баярлалаа ихмэ. Танд маш их баярлалаа. Хөөх, энэ хүүхэд үнэхээр хүчтэй гартай юм аа. Эхний шалгалтандаа тэнцээгүй юм чинь энэ удаа алдаа битгий гаргаарай. Хамгийн чухал нь цэвэр цэмцгэр байх. Чи завар уусан болохоор өөрөө цэвэрлэх ёстой. Цэвэрлэх даалгавраа би чадна. Хичээлдээ хоцорч очих болгондоо анг цэвэрлдэг байсан. Сайн байна. Итгэл төрж байна шүү. Ухаагаад байхад хардггүй юм бах та. Одоо цэвэрлээд хий. Юу? Энэ сүнд чадах юм гэж үнэхээр алгаа. Чи өөр хибицхан амтан шалны мод хэрэглэж байгаагүй мө? Хүүхдөө та нар ажил хийж мэдэхгүй шүү дээ. Би одоо ч хүүхийнхээ хувцсыг ухаадаг. Хөө минь, нааш нөгч. Би өөрөө чаднаа. Би заагаад өгье. Ингиж ухаадаг юм. Урдаас нь хошоо. Хөөх, яцтай, баярлаа. Энэ хүүхдэд нэг сайн чанар байна, тийм ээ. Хүмүүс өхөрдөж байна. Ахиад нэг боломж олгоод үзье. Сүү, хоёр шалгалтанд унсан ч гэсэн ахиад нэг боломж байгаа. Ноён талгаа маш их баярлаа. Ингиж хэлэхэ болоо. Энэ шалгалтнаас энд ажил хүү үгүй юу гэдэг чинь шалтгаалан шүү. Сүүн цөцгий хий шалгалт. Тэгэл болоо юм уу? Энийг би яг хийж чадна. Ол орцон мэднэ үстэй, тийм ээ? Шинэхэн сүү яг энд байна. Хайгруу хийлээ. Чихэр цөцгий нэмлээ. Одоо яг ингэж холно да. Холоод.
Тэр юу вэ? Тэр нисдэг тэмдэг хардаа ямар бүдээч сурдан шилгаа вэ? Найцуд та харуултаа. Халхны мухлаг хотын тэнгэрт нисж байгаа залхлын самбар олны анхаарлыг татаад байна. Ар хөлөгчийг ашиглан нисэх санаа нь үнэхээр ухаалаг байж чадлаа. Хизэж мартахааргүй үйл явдал болж байна. Тэр хүүхэд хаан байна. Дээври минь нурасны төлбөрийг нэгж тэнд дутаалгүй авна. Хөөе, энэ газар нь юм байна. Энэ нөгөө алдарт талч уулчны газар мөн үү? Та эзэн нь мөн үү? Нисдэг зарлын самбарны санаа супер тог байлаа. Тийм ээ, бидний үсийг засч өгөө. Намаа гооч дараа 80 толгой алдаа гаргаснаа мэдэж байна. Дээврийн чи төлбөрийг би өгнө. Сүү, элсэн минь дэрсэн бол боллоо. Шалгалт авч дууслаа. Чи тэнцлээ. Одоо шууд ажилтаа орж болно. Нэрээ юу? Энэ болгоны чинь хийнэ. Хичээж ажилтаа ирэх мэ. За, чамд итгэж байна. Ух, дахиад явчих. Нисдэг зарлын самбар. Бохон дуулам сайжирч байна шүү. Ойноо, би хэр удаа нисэх хэрэгтэй юм бэ? Тэсэрэ жаала. Удахгүй үдийн цайны цаг боллоо. Мэдлээ ноён толгой. Сүүний түүх. Ноён толгой дэндүү гоё хамгийн юмд гэн. Ямар сайхан цай вэ? Хийж байгаа бүх юм нь гоё. Цайууж байгаа нь хүртэл. Ямар хачин хөөхд вэ? Айлу байц. Ийм байвал бүтэхгүй шүү. Ингэж хийгээч. Бүх юмыг хийж чадах юм аа? Би яг ноён талх шиг болмоор байна. Сүү, үнэхээр ноён талх шиг болмоор байгаа нь. Тэгэлгүй яах вэ? Хоёулаа энэ хуучин хатсан талхыг ярьж байгаа, тийм ээ. Хамгийн мундаг нь ноён талх амимийн наварсан. Нэр юу? Гол нь би бусад хайцагтай сүүнүүдээс өөр. Эм чи яагаад сүүний хайрцаг дээрх бичиг буруу байгаа юм бэ? Муу нөлөөтэй юу? Мэдхгүй. Анх удаагаа л ийм юм харж байна. Гэхдээ надад хийж чадах юм байхгүй л болов. Уучлаарай. Хонгор битгий хөлтө. Хай мангара. Наад малгайгаа тайлаач. Сүг гэдэг бичиг нь эс биш, иш үсэгтэй гэсэн. Зүгээр малгайгаа тайлчиха. Нуулаагаа зүгээр болчихгүй штэ. Үнэн хэллээ. Би танд тайлхын минийч гэсэн сүг гэдэг бичигтэй. Өний юм бол тайлчих уу? Үсгэн дуран харчгаж үнэн л байж. Хоолд үнэн байсан байж тээ. Сүүний эхний үсэг буруу харсан да. Сүү гэдэг нэртэй дэ. Үгүй ээ. Би сүү, шүү биш. Бид очиж та нарыг аварна. Өнөөд цагдаа. Ахин уулзалтлаа баяр та. Би бол улаан цагдаа. Орон нутгийн энэ үсчний газар зөвхөн үс засаа зогсохгүй амьдралыг өөрчилдөг билээ. Зарим нь сууд үсчин ч гэцгээдэг. Мастер талах ямарч кекс бэлөө орон мөгний гадаа төрхийг бүрэн өөрчилж чаддгаараа нэрд гараад байна. Одоо баяр та байгаа үйлчлүүлэгчтэй уулзъя. Та ямар шалтгаанаар нааш ирсэн бэ? А яах вэ? Миний үс шингэрэн байсан юм л да. Одоо хүртээ ихтэй гадуур гардаг болсон. Бүгд талах үсчнээ л ааж. Өөрчлөгдмөр байгаа хэн бүхний ирэх ёстой газар гэвэл энэ л байна. Ноён талхны үсчээ? Өглөөний минь ирэх мэ? Та мөн үү? Ноён талха? Би таныг зөндөө сонссон. Та хинээж гадаа төрхийг өөрчилж чаддаг гэсэн чадгүй. Чадах байха. Чи өөрчлөгдмөр байгаа мөн? Тийм ээ. Энэ үсгийг янзлаад өгөх боломж байгаа болов уу? Чамайг буруу биччихсэн байна.
Тийм ээ, би анх дөрөгдөө сүү биш шүү гэсэн бичгтэй байсан. Эмнэлгийн олон мэрэгчлэнүүд юу ч хийж чадаагүй. Гэтэ та тэр эмчнээс өөр шүү дээ. А зүгүй байна та. Би тусалж чадахгүй юм шиг байна. Уучлаарай жаала. Тэгээд чи манай хаах гэж байна. Тэхүү арх маань гой. Энэ их үсэг намайг хажин харагдуулаад байна. Би арга барчгаад байна. Надад туслаад дээ ноён талха. Та миний ганц дээдүр. За за, дээрээс болта. Иш үсгийн нис болгоод өөрчлөөд үг гэж юу? За яах вэ? Болох нь үзье. Хөөх! За, сайхан боллоо. Хөөх! Хамгийн гайхамшигт биш ээ? Альвэ, миний хийж чадах юм байх л ёстой доо. Аа! За боллоо. Хөөх! Цаашын нэмшгэл болжээ. Би шин сүний хайрцаг болсон юм шиг санагдаж байна. Баярлаа. Маш их баярлаа. Угүй! Миний ис! Сууд ус чинь засч чадахгүй байгаа бол надад найдвар байхгүй юм байна. Би үрд шүү хэвээрээ үлдлээ. Байж, би тэр үйл өөр арга хайгаад үзье. Чамайг сүү гэдэг байхаа? Жаала, нарийн бовнууд яах гэж манай ус чинь ирдгийг мэднэ үү тээ? Яах гэж? Онцгой болох гэж ирдгээд юм шүү дээ. Нарийн боо болгон өвөрмөц байхыг хүсдэг. Цоо шинээр төрж бусад хайрцагнуудаас ялгархыг хүсдэг юм. Тиймээс сүү чамд давуу тал байна шүү дээ. Юу гэсэн үг? Бодоод үзэлтэй. Бусдын толгой дээрээ сүү гэсэн бичигтэй байдаг. Гэхдээ дэлхий дээр ганц л сүү байгаа. Би зүгээр л өвөрмөц гэж үү? Нэрэ тийм байна. Би өвөрмөц онцгой хайрцагтай болж төрсөн. Маш их баярлалаа ноён талха. Хязгааргүй их баярлалаа. Зүгээр дээ. Баярлалаа ихмээ их баярлалаа. За, болгоомжтой хараарай. Хүүх, ямар их ядарваа. Одоо амрахц. Ноён талха. Надад мөнгө байхгүй л дээ. Гэхдээ та энийг ав. Би танд энэ хайртай улаан цагтаа өгье. Ахад маш их баярлалаа. Баяртай. Тэр өдрөөс хойш би шүү гэдгээрээ бахархаж амьдрдаг болсон. Ноён талх бол мэрэгэн ухааны ундраг. Чамайг хурдхан шиг явуулж гэртээ ирт харихын тулд л тэгж хэлсэн байх. Юу гэж дээ? Ноён талх үргэлж чинь сэтгэлээсээ ханддаг. Ноён талха, та үнэхээр сүүд тэгж хэлсэн юм уу? Бас юу? Дэлхий дээр ганц л сүү байгаа. Юу яриад байгаа юм бэ? Хэлсэн биз дээ. Сүүгийн ухаарл. Шин юм шиг боллоо. Оо, гуйныг хараач. Хэл цэвэрхэн харагдаж байна шүү. Баярлаа ирхмээ. Ягаар өдөр болчихдог байна. Өдрийн цайнаас хоцрох нэ. Амалж байна. Удахгүй ирнэ. За. Борцгийн сүмс. Тэнэ найзаа. Хоцорсон дуучлаарай. Найза, баг миний хугацаа дуусчихлаа. Бидний хэмжээг багаснаас хойш чи дандаа хоцордог болжээ. Ёстой. За одоо яриад байгаарай. Та нар юу хийцгэж байна да? Би Dues for Donuts-т ажиллаж байгаа. Одоо бүр хийм хийж байгаа. Оо гоё юм аа. Чамаар хийм хийл гэж байгаа юм уу? Би жимс шиг сайн хийж байгаа. Салон дээлжээр ажиллаж байгаа. Би ногоотой сүн кремээр засалт хийх дуртай. Байх хэмгүй шүү дээ. Сүн крем сургуульд байхын л чиний тусгай чадвар байсан юм.
тийм шүү тийм. За, намайг халуун какаоны үсчнээс олж болно. Аглах стилист болох гэж байгаа. Чамаг хамгийн мундагн гэж мэдээд байсан юм аа. Хөө, гайхалтай юм аа. Сүртэй юм биш ээ. Энхэд зү чи хоёрт юу хийж байна? Тийм ээ, ажил олсон уу? Тийм ээ, би ч гэсэн үсчэд ажиллаж байгаа. Тоглоагүй үсттэй. Юугар мэрэгсэн? Хийм үү? Крем үү? Цэвэрлэгээ. Яг таарсан ажил байна. Профессор дандаа чамаг шал угаасан дээр гэж хэлдэг байсан да. Одоо болтол засалт хийж сураагүй бол өөр ажил хийсэн дээр байхад. Тийм шүү. Өөр ажил хайх цаг нь олсон байхаа. Өөр ажил аа? Чамаас асууя. Дарга чин үс засалтын чадвараа сайжруул гэж урмөгч байсан уу? Хурдан угаа. Салих шиг үр. Цаг үрээд байна штэ. Надад байсан чин бүгүү юм байна. Нүдээ чүү дээ. Чамааг үс чин болгох гэж аваагүй. Цэвэрлэгээ хийх гэж л авсан. Нүдээ нээгээд яг миний хийснээр хий. Ноён талхаа, би буцаад ирлээ. Харж байна. Гэрхмээ юм асууж болох уу? Дарга чин тэгж байгаа дараа гэж хэлвэл чи өнгөрөө гэсэн үг. Ноён талхаа, би хизээ ус татах болох юм бэ? Оо, тэгж байгаа дараа болохгүй юу? Шоколадтаас уу яг ингэж хэлсэн шүү дээ. Бас уурлах юм бол чамаа тушаал дэвшүүлэх ямар ч боломжгүй гэсэн үг. Ноён талхаа, та насан туршид минь цэвэрлэгээ хийхгүй байгаа юм уу? Тийм үү? Хадгай өгдөгтөө байна. Зүгээр зогсоод байна гэж шалуга. Үнэн байх нэ. Би хизээж ус чинь болохгүй юм байна. Та бүрөөд ивэн үгүй гэхтээ. Ноён талхаа анханасаа намайг ус чинь болгоё гэж бодоогүй юм байна. Өөр юм хийх цаг болсон юм шиг байна өө. Юу? Ус чи хизээ ирэхэ мэдэхгүй гэсэн юм уу? Тийм ээ. Зэрлэг хандган анд явсан хэлж мэдэхгүй гинэ. Гэхдээ үйлчлүүлэгчид үсээ засуулах гэд хүлээж байгаа. Яах вэ? Ушигрэ би чамаг талх үсчний газарт харсан бэлөө. За. Талх үсчний газар чинь манай хотод хамгийн алдартай үздэг. Би цанхаар ажиллаж байгааг нь харсан. Сайн уу? Сайн уу? Бид хоёр нийгмийн төвийн сайн дурын ажилчин л та. Бид хөгцөрч мууцсан өрөвдөлтэй талхнуудыг харж ханддаг. Тэд үсээ засуулах гэж бүтэн сар хүлээж байгаа юм. Гэтэл үс чинь хоцорч ирэх юм шиг байна. Чи тэдний үсийг гой засаад өгч болох болов уу? Аа, би зүгээр туслах штэ. Үс чинь ажилтгийн юм чи чадна гэдэгт чи итгэж байна. Бидэнд туслана гэж хэлэлдэ. Харда, зүвэ. Энд юу хийж байгаа юм бэ? Аа, эд намайг үс засахад туслаач гинэ. Энэ эдсэн шүүснээс үс засаад өгч байгаа юм уу? Би яагаад сүгэр засуулах гээд байгаа юм бэ? Аа, за, тэгвэл та нар бүгдээрээ тусалж хаал та. Жийхэн үс засалт ямар байдгийг харуулъя. За хүрээтерлээ. Тавтай морил. Энд хөгцөрсөн алхнууд цагийг өнгөрөөдгий. Ийм гэж бодоогүй штэ. Наад үгээ дахиад хэлтэ. Бид нар төрөл бид хөгцөх үү? Та нар их гайхах шиг боллоо. Санаа зовлохгүй дээ. Би баттай хэлээ. Энэ гим хоргүй хөгцнүүд халдваргүй. Зүгээр нөгөө гаднах төрхнөөс нь болоод хинч үсийн засахгүй байгаа юм. Тим гэж хэлээч те. Хизээч мартагдахаар үс засалтыг хий гэдэг. Би сорилтод үргэлж бэлэн. Гэхдээ энэ хийж чадахгүй. Хизээч харч чадахгүй юм байна. Юу? Гэхдээ чи юу ч хийсэнгүй шүү дээ. Тийм л үз. Би чадна. Миний сүүгрэмний санаатта гарамга чадварыг харагтун. Хөгцнөөс болоод буурцгээд давхарган тэгшгэн биш болчихсан байна. Надад сонголт үлдээсэнгүй те. Бахархалаа хойш тавиад өнөөдрийг аврая та. Шоколадны цаг боллоо. Энэ чинь юу вэ? Хай чиг наваад байна шүү дээ. Миний чадвар тэнцэхгүй ажил байна. Су, одоо чи л үзээд алдах үлдлээ те. Би юу? А сүүгээр засуулах хэрэггүй. Тийм ээ, сургуулийнхаа хамгийн муу нь байсан. Би сургуульд байсан шиг чадахгүй бол яана. Бүр хөвгтрүүлээд муудгаа таачих уу гэдэг. Хийж үзээгүй байж буугаад өгчихвөл яах басныг хизээч мэдэж чадахгүй. Тавлинга өөрөө бүтээ. Чи сүү юу? Хулгана уу? Аа. Сүү. Хөвгтийн талхыг харга олъё. Эн хөгцөг юунд нь сүржигнээд байгаа юм бэ? Зүгээр чинь хүүрээр аваад тайч. Тийм ээ, ноён талхны зааж өгсөн аргыг хэрэглэнэ.
Хөөй, чамд чимхүр байхгүй үү? Чимхүр? Яах гэж байгаа юм бол? Бас л цэвэрлэгээ хийж байна гэж бодоод байна. Энэ байна. Ямар сайн харсан уу? Бүх хүмүүсийг авчлаа. Анхын суралцагч нь аз. Шалуга хурлах. Шалыг сайн угаахын тулд бургашаа хоосоо чанга дарж угаа. Хоёрыг гял цал болох. Хоёрыг тойр хэлбээр арчвал бүтэн татахгүй ялцаг нам. Багстан маш мэдрэмжтэй. Англи номыг үргэлж цэгцтэй байлах. Гайхалтай юм аа. Түүх амьдралдаа ийм дог юм харж байсан. Чи мундаг юм аа. Үнэхээр өөртөө эргэлзэж байсан гэж юу? Оо миний үсийг засаад өг. Би хэвч бас. Бүгдээрээ ээнж хүлээж байгаарай. Юунд нь сүрчгэдэг байна. Чимхүр хэрэглээл үз. Тийм ээ. Яг зөв. Зүгээр нэг туслах штэ. Тийм ээ. Үнэн л дээ гэхдээ бид ч гэсэн туслах үстэ. Чиний зөв. Ятаж байгаа үстэ. Чахан амрахгүй мө? Санаа зовлтгүй би үргэлжлүүл чаднаа. Сайн байцгаана уу? Хоцорсон дуучлаарай. Ирхмэ. Та хүрээд ирчи. Тийм ээ. Оо, чи миний оронд ус засаа юу? Яасан ажилсаг залуу вэ? Хоёрын багш үстэ. Тийм ээ. Чи талхны шин шав байх нь. Багшийн ха бахархлыг төрүүллээ. Одоо унтаж ямар та? Миний шав оронд чинь заасан. Ямар онгроо юм бэ? Хойсу, миний шилдэг шавтай танилцаарай. Амтад гуатай талах. Үсчний шавнар. Ноён талхны үсчний газар тавдаа морил. Шоко, айл үхэлцгээе. За. Энэ сүү хаачихгүй. Ягаад ингэж удаад байна? Ноён талхаа. Сүү, ягаад хоцорсноо тайлбарлаарэ та. Гэхдээ эхмээ хинтэй хамт ирснийг хардаа. Талхаа, уулзалгүй хөтчээ. Багша, ямар сайхан гинтийн хэрэг вэ? Талхны мухлаг хотод ганц нэг амжуулах ажил гараа. Бид хоёр молди брэд бүрэг тарад би дагуулад ирсэн. Энд бүх юм чин там байгаа бололтой. Мэдээж шүү дээ. Би чинь хэний шав билээ? Оо, энэ чинь хэн билээ? Шинэ шавыг танилцуулахыг зөвшөөрнө үү? Энэ бол амтд гуатай талх. Сайн байна уу? Таны шинэ шав гинэ. Чамд үсчингээ өвлүүлж үлдээсний дараа би хэсэг амрыг гэж шийдсэн. Дахиад ийм. Би ч бас гой. Намаг тасд дуусаагүй байна. Түүх явьяасын тоолгүй өнгөрч чадаагүй юм. Тэгээд сургаж явахаар шийдсэн. Хөөх, ямар сайхан түүх вэ? Чадвар чинь намайг үнэхээр гайхшруулсан шүү. Сайн уу? Намайг сүү гэдэг хоёулаа найзууд болъё. Ямар хүйтэн сэтгэлтэй юм бэ? Одоогийн хөөгтөө дийм болсон шүү дээ. Замт яваа чаахан өлсөг шиг боллоо. Оо, өлсөг байх. Санаа зовлтгүй юм багша. Хааны найр шиг хоолн бэлдээхий. Би мах шарыг. Харин би уух юм бэлдээ. Чамайг бас үсчний газар чинь амжилттай яваа харах ямар сайхан юм бэ? Таны сургасны ач шүү дээ. Нэрэн устгийг чинь хараад их сэтгэл хөдөлсөн. Супер хөгцтүүдийг супер модель бодгож хөргөсөн шүү. Үхэн сүү юу? Урхам минь гэж. Энэ сүүтэй талыг сургах гэж их хичээсэн. Тэгвэл амтдгва. Сүү хоёрыг ус асалтын тулаанд өрсөлдүүлхүү. Амтдгва шилдэг үсчин бол хин тулд хот дамжин аялсан. Энэ тулаан хин хинд нь хичээл болох байх. Гэхдээ бэлдэх хугацаа байхгүй. Тая дэргээ. Гэт амтдгваагаас сурах юм өчнөө байгаа. Сүү. За тэгвэл маргааш хоосон машины зогсоод уулзцгаая. Тэгвэл маргааш уулзцгаая. Ариг сайхан өнгөрүүлээрэй. Маргааш уулзъя. Ноён талхаа та зүгээр үү? Нэрэ амтдгваатай талах мундаг байгаа биз? Би ус тасгыг харсан. Чинхэн суутан. За, тулаана эхлүүлхүү дээ. Тийм ээ, би бэлэн байхаа. Тийм ээ. Нэгдүгээр үед нарийн модны самрыг хэрчнэ. Нарийн модны самрыг хэрчнэ.
буудны самраа? Жинхэнэ үс чин хоёр гараараа хатуу чулуугч амьд урлаг болгодог байх ёстой. Нэргэл бодны самрыг төрүүлж урлаг болгож чадсан нь энэ үеийн ялагч болно. Бэлнү, анхаар, эхлээ. Энэ хатуу халсыг яаж зүсэх болж байна? Хачны оронд энэ хэрэглэнэ. Тийм ээ, эхэлцгээе. Нэргэл модны самрыг хачир хайчилдаг хэн байдаг байна? Ядаж би толгойгоо ажиллуулах юм да. Оо, хэдхэн минутын дотор нэргэл модны самрыг өрөмдөө сэлбэр хийж гэлээ. Маш сайн байна. Нэр төрөө хэрэг ярилмэ. Сав уулаг минь гэж. Ямэс үү? Нэргэл модны самрыг хаачаар сэлж байдаг? Чамд ер нь чадах юм байна уу? Ялагчаар мэдээч. Амтд гуалтаа талах тодорлоо. Сүү хүү минь. Ягаад хаачаар сэлсэн юм бэ? Мэдээж өрмөр сэлсэн бол амар байсан л та. Гэхдээ нархал модны самрыг үйлчлүүлэгчийн толгой гэж бодохоор өрмөр сэлж зүрхлэгүү ма. Оо, тийм учиртай байж. За за, шалтак тоочж болно. Хоёр дугаар үе. Шоколадтай сиропны ан. Хамгийн дөрөнд шинэхэн өлөн шоколадны сироп авчирсан оролцогч ялагч болно. Юу? Би энэ хавийг сайн мэдхгүй. Ханас хайж хэлгэж сайн мэдхгүй шүү дээ. Би нэг газар мэднэ. Хоёул хамт явцгаая. Энэ нь талхны мөглөг хотын хамгийн гоё шоколадны сироптой газар. Өдрийн мэнд өрхмэ. Сайн уу суу? Өрхмэ. Дөнгөж гарсан хав халуунараа байгаа шоколадны сироп авч болох уу? Оо, тохиромжгүй үйл ирлээ дээ. Одоо цайны цаг болохоор бүгд төр амарчихсан байгаа. Жаахан хүлээж байгаарай. Би удахгүй. За, сайхан хооллоорой. Эдний шоколадтай сироп 100%. Амдад гуайтай талхаа юу гэж байна? Цаг алдаж болохгүй. Хүлээж байгаарай. Ачхна. Зя, авна. Чатна. Су? Чи намайг аврах гэж байгаад унчихсан уу? Намайг үнэхээр уучлаарай. Су? Би зүгээрээ. Би сүүний хайцаг болохоор хөвж чадна. Чи явж байна. Араас нь гөөзэд очи. Би чадчих шиг боллоо. Амтад гуайтай талхаа, чи намайг хүлээсэн гэж үү дээ? Хүлээвэл намайг хинч бэлгаазж төрүүлсэн гэхгүй. Чи дог царайлж л бай. Гэхдээ би сайхан сэтгэлтэй ч мэдэж байна. Юу? Хөөй, чи надаа ганцаараа бовтонч л бай. Би явлаа. Хүлээж бай. Хөөй, ноён талхаа, бид буцаад ирлээ. Нэгэн зэрэг үн. Ямар их уддаг юм бэ? Инээдтэй юм болоод би болох болохоор сиропто дарахаар унчихсан. Би яагаад гайхахгүй байна? Тийм бол энэ үеийг тэнцсэн тооцъё. Тэнцсэн? Тэгвэл би хожсон гэсэн үг үү? Үгүй ээ. Сүүлийн үеэс хэн ялагч болох нь шийдэгдэнэ. Жинхэнэ ялалт. 100 давхар жимсэн цамхаг. 100 давхар жимсэн цамхаг. Боломжгүй шүү дээ. 100 давхар цамхагыг төрүүлж хийсэн тэмцээний ялагч болно. Сүүлийн тэмцээнэ эхлүүлчихэе. Тим өндөр цамхаг барихын тулд сүрийн том жимснүүдээр хийх хэрэгтэй. Таруснууда эхлээд та хэдтэй үзэхэн дээ. Дээр нь гуа тавиад дараа нь хам барах цай. Амтад гуатай талах өрх гайхалтай тактик хэрэгжилж байна. Тийм байна. Би энийг аваад харих юм шиг байна. Бараг бодлоо. Юуга бодож байдаг байна? Бүтэлгүй амтан ямар ч таагдаг байхгүй. Нур зунтлаас явах үед. Даалгавраа биелүүлчихлээ. Ийм хурдан барьчихлаа гэж үү?
гайхалтай. Ачлаа сайн гүйцдэг лээ. Суу, муугаа дэрээ. Тэмцээн дууссан. Ийм хурдан уу? Сүүгийн цамхагыг харцгаая тэх. Би юу хараад байна? Давхуралга, хэлбэр дурсалга. Чи ер нь төлөвлөсөн юм уу? Ингээд ялагчиг зарлж байна. Ялагч амтд хуваатай талах. Тин нэг амт нэг ч үйд ялж чадсангүй. Урмыг чинь угалсан дуужлаараа ирхмээ. Маргааш бүр ихнээс нь эдлэн шүү. Мэдлээ, чадлаараа хичээнэ ирхмээ. Талха үсчний газраа цаашдаж сайн авч яваарэ. Тэгнэ ирхмээ. Сайн уу амтд хуваатай талха ясна баяр хүргэе. Чи үн цэнтэй өрсөлдөгч байсан. Эрхчүүл би сайн хичээж байгаад чамдаа дахиад өрсөлднө. Хоёлаа тохирох уу? Сайхан тохиролцоо байна. За за одоо явъя та үгүй бол галт тэргнээсээ хоцорхно. Сайн яваарай хоёроо. Баяртай амтд хуваатай талха. Тэгэхээр сүутэ өрсөлдөж үдсэн юм чинь ур чадвар нь ямар санагдав? Эхлээд болох чадваргүй сүний хайрцаг гэж бодсон. Гэхдээ шудраг сайхан сэтгэлтэйг нь ухаарсан. Гэхдээ л жинхэнэ өсчин болж чадах болов да. Ийм гэж юу? Чамаас ялгаа тань сүү эхний үедээр өрм хэрглээгүй. Наргил модны самрыг үйлчлүүлэх чинь толгой гэж бодсон болохоор оронд нь хайч хэрглэсэн. Гэхдээ тэр чинь... Хоёр дугаар үед чи мэдэж байгаа да. Сүү өрсөлдөгчдөө тусалсан. Та яаж мэдэж байгаа? Тийм биш бол чи хамт ирнэ гэж байхгүй шүү дээ. Сүүлчийн үед сүү чамшиг аргаар хурдан барьж чадах нь байсан. Гэхдээ утга учиртай загвар гаргахын тулд цагаалц юм шүү дээ. Тэр харта. Тэр хүүхэд 100 давхар хөшөө барьсан юм. Тэмцээний үр дүн чухал биш шүү дээ. Ялсан ч вэ, үгүй ч вэ, дараа нь ямар байх нь чухал байдаг юм. Чи энэ тэмцээнд чулуугаар ялсан. Гэхдээ дараа хэн ялах нь надад сонирм байна. Ашгүй нэгэн барай дуусчлаа. Харий да. Та намайг хүлээгээд л байсан юм уу? Хамгийн мундаг шүү. Чамай хүлээгээгүй. Зүгээр зүүр эмгэлж хэлж. Ноён талхаа хүлээж байгаарэ. Би очлоо. Том ах. Суу! Энэ хайрцагнуудыг агуулх руу зөө. Мэдлээ захирлаа. Хог хаяха битгий мартаарай. За юу? Мэдлээ. Сүүн крем хийхээ мартаагүй биз? Жимстэй цай найруулаад ир. Жорлонгийн суултур бөглөрч гсэн байна. Хурдан ус засгад хэрэгтэй юм а бэлдээтгэч. За захирлаа. Ойлголоо. Энэ сүү өнөөдөр ямар ирч хүчтэй байгаа юм бэ? Оо, сонсоог юм уу? Өнөөдөр сүүгийн ээж аав нэрэн штэ. Уул загу жил болж байгаа гэсэн. Сүүгийн ээж аав уу? Хэмбэ? Сайн байна уу? Энэ ноён талхны өсчний газар уу? Тийм ээ. Гоё юм байна. Ээж аав! Суу, минь хоёрыг тасан шүү. Уул загу ямар их уд ба? Сайн байгаа үсттэй. А нэрэ тийм. Та хоёрт өсчний газрынхныгаа танилцуулъя. Энэ хүн бол манай өсчний газрын захирал Ноён Талх. Энэ бол миний хамтран ажиллагч Шоко. Ноён Талха, сүүгээс таны талаар их сонссон. Сүү маань таныг маш их хүндэтгэдэг юм билээ. За зүгээр дээ. Таны газар их сайхан юм байна шүү. Миний нэлх үр ийм сайхан газар ажилладаг хэрэг үү? Яг үрээ. Ээж, би одоо нэлх биш, том ах болсон. Том ах? Ээжтэйгээ уулцааг уудсан байж үнсэхгүй юм уу? Тэр тийштэй. Минь яг уу миний нэлхур үсэхгүй байх гэж юу? Уулзаг уудсан юм чи явж мах идэх үү? Маха? Хөө гай даа. Захирлаа сүүтэй хамт явж орой хоол идэж болох болов уу? Болдгүй яхав. Сайхан хооллоорой. Танд маш их баярлаа. Явцгаая. Самгипсал идэх үү? Шаарсан дахиад идэх үү? Самгипсал тэгье. Сүүг ягаад юм жаахан хөөгчиг байдгийг ойлгочлаа. Харин тийм ээ. Таны хоол гарчглаа. Хой таа. Хой хүлээгээрээ. Аав нь түлэгцэн хэсгийг аваад өгье. Түлэгцэн нь гоё штэ аваа. Түлэг хий мэдвэл хор тавдар тусна. Зиа.
Гоё юм аа. Сүү, кимчич гэсэн идэхүү. Миний цолцо халуун ногоотой юм идэж чаддгүй юм чи усаар цайлаад үгүй. Та нэрээ би одоо халуун ногоотой юм идэж чадна уу? Юу? Халуун ногоотой юм идэдгээ? Халуун ногоотой кимчи идэж байгааг мань сайн хараарай. Одоо том ах болчихчээ ах болчихч. Миний хүүч том болсон байна шүү. Донот хамгаалагч. Тийм ээ. Шүү, одоо донот хамгаалагч үзгэ байлаа дундцгаа. Дахиад үзмээр л байна шүү дээ. Эрт умтж байж өндөр болно шүү дээ. Оронд нь ээж нь үлгэр уншаад өгье. Хүүх, бицэн сүүний зориг миний хамгийн дуртай ном байна шүү дээ. Эртээ урдын цагт бекри тосгонд зоригтой бицэн сүү амьдрдаг байж. Захирлаа шоко. Өглөөний минь. Сүү, өчигдөр ээж автагаа сайхан байв уу? Тийм ээ, өчигдөр ээж автагаа махны газар орсон. Аа маань махны түлэгцэн эсгийг аваад харин ээж маань кимчи урж өгсөн. Тэгээд бүр болоогүй унтахын өмнө ээж маань үлгэрийн нам уншиж өгсөн гэ боддоо. Сүү, чи чинь хэдтэй вэ? Ээж авч нь одоо хүртэл чамайг хоололт юм уу? Кимчи хүртэл урж өгсөн гэхээр арай тийм нэ. Бүгдээрээ тэгэж иддэггүй юм уу? Юу гэж байгаа юм? Одоо бол тэтэрлийн хөөгтүүд хүртэл ганцаараа хоололдог шүү. Тэгээд ээжээрээ үлгэрийн нам уншуулахнаас чинь хөнгөрч хөөг юм уу? Хүүхэд мөн байна, мөн бай. Би жаахан хүүхэд биш шүү. Ох, тийм үү? Жаахан хүүхэд биш, том ах гэсэн шүү. Хүүхдээ гүзээ эзэг наваад ирээ. Хүлээгээрэй, хүүхэд гэж хин юм бэ? Ирхэмэ. Сүү 20 нас хүрчихсэн хэрнээ ээж аав нь одоо хүртэл хоол инедүүлж унтахын өмнө үлгэр уншиж өгдөг гэсэн шүү. Хүүе яана. Тэгээд ч бас болоогүй. Халуун ногоотой кимчиг нь усан дэвтээж өгсөн гэж бодлоо. Сүү аха, би ирлээ. Оо бяслаг, чи сүүг ах гэж би тэг дуудаа. Хүүхдээ гэж дуу. Хүүхдээ? Үгүй, харин сүү байна. Унтахын өмнө аав ээж нь сүүд. Сүү надад сасарах болохоос биш хүүхдэр юм бэ штэ. Би жаахан хүүхэд биш. Нэрэтэ хүүхэд биш. Том ах гэсэн. Том аха яг жаахан хүүхэд чиг юм. Би өөрийгөө ямар том хүн шиг гэдгээ батлаад өгнө. Сүү ээж ха хоёр нэрчлээ. Ноён талха сүүтэй хамт төрүүлээд явж болох. Өнөөдөр хамт хүүхдийн парк явхаар болсон юм л да. Хөө тэглэггүй яхав. Сайн хөвжөлтэй өнгө. Би хүүхдийн парк явахгүй. Хүүхдийн парк руу чинь жаахан хүүхдүүд л явдаг үсттэй. Би өнөөдөр явж гүн ухааны лекц сонсно. Юу? Гүн ухааны төвөө? Энэ яагаад байна? Сүү. Эртээд тоглоомын талбай явмаар байна гэсэн биз дээ. Гүн ухааны лекц сонсож яах юм бэ? Ээж аава, би одоо том болсон болохоор хүүхдийн парк руу явахгүй. Хүүхдийн парк дээр тоглож байхын оронд өөрийгөө хөвжүүлж Өсөхө хөгжилд хувь нэмэр оруулах хэрэгтэй үсттэй. Аа, би хоёр тэрийг мэдхгүй хамгийн үнэтэй эрхийг авчихсан байдаг. Сүү явахгүй гэж байгаа юм чи ноён талах шоко хоёр л үгүй дөө. Тэгээ дөө. Юу? Юу хацвэ? Бэт. Одоо яа гэхв? Мөнгө нь хайрын юм чи тоглоомын парк явхаас биш явах уу? Хахаас нь өмнө хурд явцгаая. Аа. Хөөх, хөөхтийн парк. Талан дээрэмчний савлуур дээр суугаад мөргөлддөг машин дээр чсэн хандлаа сууна. Сүү, юунд суумаар байна? Миний хүүгийн хамгийн дуртай морин дөрвөлөг тэнд байна. Мөргөлддөг машин дээр чсэн дуртай шүү дээ. Айлуу явцгаая. Далоогоос доош насны хүүхэд тоглоно гэж байна. Энэ цуух юм бол жоохон хүүхэд ч ихэд чоолоо шүү дээ. Энэнд жоохон хүүхэд суудаг юм шиг байна. Том хүмүүсийн суудаг тоглоом руу явцгаая. Би... Би хэрн сууж үзнэ. Энэ чинь галзуу хулгын шүү дээ. Сүүхүү минь амар юм биш шүү дээ. Энэ чинь юу гэсэн үг вэ? Би бүр галзуу хулганаас ч илүү амар тоглоомд сууж үзсэн юм шүү. Алин хурдан явцгаая. Ох, ёстой янзтай байлаа шүү. Тэгвэл дахиад л сууху. Чи зүгээр үгсүү? Тэгнэ тэр. Галзуу хулгана арай л ахтана. Явж морин тойруулга дээр суул ямарв? Үгүй ээ. Дотор нь мухараад байгаа юм уу? Явж юм уу ил да. Аавынх нь ам цангаад байна. Би зүгээрээ. Үнэхээр цангаад байгаа бол явъя дөө.
Хөөх, хамгаалагч донат чүсний ногоон нь байна. Миний хүү хамгаалагч донат чүсэн дуртай байхаа. Би зүгээрээ. Энэ чинь угаасаа жаахан хүүхдийн ундаа шттэ. Надад нэг аяг кофе өгөөч. Эспрессоноос нэг шот нэмэрээ. Чи сая кофе уун гэсэн үү? Эндүү гашуу юм биш үү? Кофег угаасаа гашуу амтнаас нь болоод л уудаг шүү дээ. Яг л бидний амьдрал шиг. Харж байна уу? Кофег том хүмүүс уудаг гэд байхад. Миний өрт хоног хамгаалагч чи үсэй л уучхал та. Би жаахан хүүхэд биш шүү. Та хоёрыг намайг жаахан хүүхэд гэд байхаар захирал шоолоод, шокод гэсэн шоолоод, бислэг найз маань гэсэн шоолоод байна шүү дээ. Би ч гэсэн одоо нийгмийн харилцаанд ордог том хүн. Ингээд жаахан үгчиг харьцах юм бол одоо та хоёр гэртээ харьцгаа. Уучлаарай. Бид хоёр хүүтэйгээ уулзах уулзсан болохоор ийм том болсныг чи мэдсэнгүй. Сүү, дараа уулзъя. Өгөхшөө одоо явцгаая. Би арай дэндүүлчихүү дээ. Уг нь аав ээж хоёртойгоо хамт байхыг хүсч байсан юмсан. Кино театрт донат хамгаалагч үзээд хүүхдийн тоглоом ахуулаад тоглоомын төвд ч гэсэн тоглоомоор байсан штеп. Шалтыми том хүн шиг царайлж байгаад юу болчих вэ? Ээж авигаа санаад байна штеп. Ээж хава. Та хоёр энд юу хийж яваа юм бэ? Хүүг архиад явна гэсэн харамсалтай санагдаад байна. Харин хүлээж байла. Дахиад надтай жоохон хүүхэч харьцах гээгүй юм уу? Бусдын өмнө том гүн шиг аашлаа гэд том болчихдгүй юм шүү дээ хөөмин. Тийм ээ хөөмин, чи хангалттай том болсон. Дуртай ажлаа хичээнгүлэн хийж хүнд байдалд орсон талхнуудад тусалдаг. Хамгийн гол нь өөрийнхөө хүчээр хичээж амьдэрч байгаа. Аав ээ хоёр нь чамаараа үнэхээр бахархаж байгаа. Чи аль хэдийн хийхээс илүү том болсон. Ээж аава том болсон юм шиг аашлах надад ч гэсэн их хэцүү байсан. Тийм. Ээж аавынхаа хажууд бол чахах хөгчиг байхад зүгээр. Чи хэдэн ч нас хүрсэн хамаагүй бидний хайртай хүү шүү дээ. Маргааш амралтын өдөр шүү дээ. Явж кино үзэх үү? Кино үзчихээ, тоглоомын төвөрөө бас явъя. Тоглоомын дэлгүүр ч гэсэн арай. 20 жилийн өмнө. Оо, хөгшөө, хүүгийн мань толгой дээрх үсэг буруу байна. Одоо яадаг вэ? Санаа зовлтгүй ээ. Онцгой хүүхэд болохоор ийм байгаа юм. Хүмүүс шоолоод байвал яах вэ? Найзтай болж чадахгүй бол яах вэ? Тийм үед бол бид найз нь болж хотлох болно. Бидний хайртай хүү сүү шүү дээ.